Сайхан бүхний эхлэл Ламор. Дэлхийн тавцанд Монгол нэрийг өргөх Монгол брэнд. Монголын 100% хөрөнгө оруулалттай органик гоо сайхны үндэсний үйлдвэр Ламор. Ламор брэнд бий болсон цагаасаа эхлэн гоо сайхны салбарт шинэ эрин үеийг эхлүүлж чадсан юм. 100% органик цэвэр бүтээгдэхүүн, эрүүл мэндийн баталгаа бол Ламор брендийн нэрийн хуудас юм. Манай компани яг органик гоо сайхны бүтээгдэхүүн эх орондоо үйлдвэрлэхийг бол эрмэлзэж байгаа. Тэгээд үндсэндээ болохоор гоо сайхны бүтээгдэхүүн гэхээсээ илүү дандаа цэвэр байгалийн гаралтай болохоор илүү хүн болгоны хэрэглэж болохоор ямар ч настай хүн хэрэглэж болохоор ийм эрүүлжүүлэх бүтээгдэхүүнүүд бол байгаа. Бид нар бол аль болох бас бүх бүтээгдэхүүнүүддээ Монгол түүхий эдийг ашиглаад яг ингээд Монгол онцлогийг гаргаж ирэхийг бол хичээдэг. 2014 онд Ламор брэнд гараагаа эхлүүлж өнөөдрийг хүртэл нийт 6 гаруй нэр төрлийн багц брэнд бүтээгдэхүүнтэй болоод байна. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас эдгээр бүтээгдэхүүнүүддээ органик бүтээгдэхүүн, эко шошго хэрэглэх эрхийг авсан гэдэг том амжилтыг танд дуулгах нь зүйтэй болов уу? Монгол хүн бүрт тохирох Монгол гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэх нь Ламорын тэргүүн зорилго. Тиймдээ ч олон жилийг судалгаа шинжилгээнд зориулжээ. Манай бүх бүтээгдэхүүнүүд бол гар аргаар хийгддэг. Ямар байдлаар онцлог байлгаж болох вэ? Мөн ямар байдлаар Монгол түүхий эдийг ашиглаад тэр Монгол түүхий эдийнх нь давуу талыг гаргаж болох вэ гэж дандаа боддог. Дээрээс нь дизайн, сав баклаа бодол дээр бас аягүй их цаг зарцуулаад ерөнхийдөө ингээд нөгөө Монгол брэнд, Ламор гэдэг Монгол брэндийг бий болгох үүднээс бүх юм дээр ингээд аягүй их анхаардаг. Тэгээ жишээлбэл одоо манай сав баглаа бодол дээр нь бол дандаа Монгол зураач зураад одоо энэ дээр жишээлбэл яг гол түүхий эдийг харуулах үз ингээд зүгийн лавыг нь бол ингээд зураад өгсөн байгаа. Ламор брендийн бас нэгэн онцлог бол чанарыг загвартай хослуулсан байдал юм. Өвөрмөц тансаг бүхий савлгаа, хэлбэр танд болоод бэлгийн эздэд шууд л таалагдана. Харин дараагаар нь онцгой үр дүнд та өөрийн эрхгүй татагдах болно. Чацаргантай, жамз давстай, зөгийн балтай гээд бүтээгдэхүүн бүрийн найрлага байгалийн гэсэн тодтголтой. Нүүр биеийн арьсанд тэжээл өгөх, хамгаалах, залуужуулах гээд нас насны онцлогт тохирсон тусгай сонголтууд байгааг дуулгаж байна. Яг л манай бүх бүтээгдэхүүнүүдийг харшилтай болон арьсны өвчтөй ямар ч хүн хэрэглэж болно, ямар ч насны хүн хэрэглэж болно. Дээрээс нь бид нар бүх бүтээгдэхүүнүүдээ яг Монголдоо үйлдвэрлэдэг болохоор аль болох бас эрс тэс уур амьсгалд зориулаад хүмүүсийг аль болох хуурайшлаас хамгаалах үүднээс яг бүх бүтээгдэхүүнүүдээ энэ хуурай нөхцөлд бол тохируулж хийж өгч байгаа. Тийм учраас бас аягүй олон хүмүүст хүрч байгаа. Дээрээс нь гэр бүлээрээ хэрэглэж болно. Тэгээд нөгөө гоо сайхны бүтээгдэхүүн гэхээсээ илүү эрүүл мэндэд нь тустай бүтээгдэхүүн Монголдоо яг ийм бүтээсэн, үйлдвэрлэсэн Монголын түүхий эдтэй ийм онцлог бүтээгдэхүүнүүд гэдэг үүднээс бас аягүй олон хүмүүс бол маш дуртайгаа юу нааштайгаар хүлээж авсан. Үндэсний шилдэг үйлдвэрлэгч Ламор брендийг таны сонорт хүргэлээ. Дэлхийд танигдах Монгол брендийг хамтдаа бүтээцгээе.